365 өдөр бүр анхаарч хайрлан энийг цагдаагийн ерөнхий газар Premium Nexus CEO Digital Concept GS25 хувьцаат компанитай хамтран эхлүүллээ. Яг нөгөө нэг ээжээсээ салаад явдаг дээрээ үл маш санагдсан. Ээж. Анхаарч хайрлаа өдөр бүр 365 гэсэн ийм уриалга явж байгаа юм байна. Өсвөрийн насан дээр хаашаа ч хэлбийж болох. Та 365 хоног хэн нэгнийг хайрла гэвэл хэнийг хайрлах вэ? Аль болох үр хүүхдүүддээ зориулаад гоё аз жаргалтай өнгөрөөе гэж боддог. Сүүлийн 5 жилийн байдлаар 10,995 бүртгэгдсэн. Тэгээд яг өмнөөс яг ингээ хамгийн нандин мөч бол хүүхэд нас байдаг. 365 өдөр хүүхдүүдийнхаа боловсролд болон хүүтэйгээ маш ойрхон бай, охинтойгоо маш ойрхон бай, хайрлая, энхрийлье. Энэ ертөнцийн хамгийн гоё энерги хүүхдүүддээ бэлгэлцгээе. Үр хүүхдүүдээ үргэлж хайрлаж халамжилж цаг тутамд анхаарч байгаарай гэж эцэг хүмүүс зөвлөж байна. Айлын томууд бид заримдаа яг л томчуужин завгүй байдаг. Заримдаа загнахаар нүхэн нь бас л гомддог шүү дээ. Аав ээжтэйгээ сайхан ярилцмаар байдаг л даа. 365 хоног өдөр бүр анхаарч хайрлая.